За. Ахад энэ гол салбарын хууль маань нөгөө бидний баталсан батлан хамгаалалт төрийн бодлоготой уялдж байгаа. Тэн дотор төрийн зэргийн байгуулалт гээд зэвсэгчийн хилийн зэрэг, дотоодын зэрэг, онцгой хуулийн байгуулга гээд зэргийн байгууллагаас халагдсан. А бид энэ удаа бол хууль сахиулах байгуулга гэдгээ дуустаа. Хууль сахиулах байгуулга буюу цагдаа нь иргэдтэйгээ гол хурж харьцаж байгаа байгуулга. Энд ямар нэгэн зэргийн гэдэг ойлголтыг хольж болохгүй. Генерал гэдэг цол бол цэргийн дээд цол. А тэгэхээр бид ажилчдаар ярьж байгаад 10,000 гаруй хүний бүрэлдэхүүн байна. Хагас зэрэгцэн зохион байгуулалт байна. Тийм болохоор бид цагдаагийн генерал гэдэг цол гаргаж байгаа. Цэргийн генерал биш шүү. Тэгээд судалгаа хийсэнд одоо эргэн тойрон байгаа хоёр хөрш, Орос, бүгд нэг хятад улс байна. Франц байна, Канада байна, Герман байна, Урмын байна, Украин байна. Одоо тэгэл энтхэх Филиппин, Пакистан эдрэгэд дэлхийд одоо олон 10 орн цагдаагийн генерал гэдэг ийм цолыг хэрглэж явж байгаа. Энэ нь өөрөө бид хоёр хөрштэйгөө системийн тэр холбоос их хамтран ажиллахад ойлголцох бас нэг цол ялах тэмдгийн нэг бол үндсүүл яваад байдаг. Нөгөө талаас нь ингэснээр нэг мөр энэ хууль сахиулах байгууллага, цэргийн байгууллага гэдгийг нэг мөр салгаж олон жил явсан одоо тэр эргэцүүн буюу давхарцсан ойлголтууд бүрэн зөвсөр дуусж байгаа. Ингээд батлан хамгаалалт салбарын тустай, хууль сахиулах байгууллагын тустай. Гэхдээ энэ хүчний байгууллага дээрээ цагдаагийн гэдэг генерал гэдэг шин цолыг бий болгож түүнийг Монгол улсын ерөнхийлөгч олох батламжлахаар энэ хуулийн төсөлд сулгаад өгсөн. Ингээд явах нь одоо зүйтэй юм аа гэж. Тэгэхгүй бол цэргийн дээд цолтой хүн цагдааг үдирдэж болохгүй болчихж байгаа. Цэрэг цагдааг харьцагдаж чинь маш өөр. Ялангуяа өнөөдөр бид манай байгуулж байгаа энэ иргэний арчилсан нийгэмд байж боломгүй асуудал болоод байгаа юм л да. Тийм болохоор бид яг энэ олон улсын туршлагыг авч үзээд нэлээд ярилцчихэж энэ хувилбарыг одоо сонгож оруулсан. Энэ л зүйтэй болов уу гэдгийг бишэд мэн зөв ойлгоорой. За. А? Гэ тав